hard if you'll just talk to him. Nara, oy nara. Ay ya, nara. İnge beyce kaç? Энд дэлгүүрээс ингээд ундаа гой ундаа дөрөн шиггээ автал хүүхдүүд гурван шиггээ нуутал ингээд ийм энэ өөрсдөө байгаа нь энэ бол бид нэр уусан тий ийм хараа ийм эмэр юм уу гэдэг хүүхд яаж өгдөж яаж одоо хорт байдсан ийм байдлаар юм идчихэна уусан гэж бодохоор бүрсэн доктор мохоо харагдчихна тий харагдаж байна амар харагдчих тий чи харж байгаа чи эдгээр ажиллаж байгаа юм уу тий Энэ ажилч нь энэ харилцаа. Одоо энэ бичи шууд фейсбүүкт тавина. Цаашаа яа нэг нэрэ. Ханагаа үлдэж чанарыг шалгаж авдггүй юм байна ядаж тий. Тэгээ шууд завсралчих тийм байна. Энэ хэдэн ширхэг юм байна. Одоо энэ хэдэн ширхэг үлдэж тий. Хэд урд нь хэд зарахчихсан. Нара уутан цааш энэ уутыг задлсан байхгүй юу? Тий. Гэт ийм байгаа байхгүй юу? Бид нэр гурыг уутсан. Хамгаад бид нэр гурыг уутсан байхгүй юу? Дахиад задлалтаа дахиад Өөрийг осолгоод байгаад байж л байна. Энэ ганцхан юм шиг тийм үү? Манай том эсвэл бол өнөөдөр нэрөө амарчсан. Тийм. Энэ нэг ажилч нь өөстөө бүлээн зөвшөөрч байгаа хэрэг. Энэ бас нэг харагдаад байна да. Энэ авиц сайс. Огород. Чи терапевтээ салангат аваарай. Энэ нат цаа байж ингээд. Өөрсдөө харуул. Ингээд яг татлснараа байж ийг. Ямар амар юм бэ? Тэр тийм чи хүчнээ танаар гоё. Рекламада сурчлаад яадаг билээ?